За, сая түүхийн хичээлээр шалгалт эхэллээ. 38 хүүхэдтэй. 38 хүүхдээс ирц бол үндсэндээ 96% тай байх шиг байна. Одоо ер нь бол яг Тархуул аймгийн хүүхдүүдийн шалгуулагчдын тоог харахад, сонгосон хичээлийн хичээл сонголтын байдлыг харахад бол хамгийн өндөр хувьд бол математик хичээл дээр байлээ. 1109 хүүхэд математик хичээлийг сонгосон байна. За, дараа залгаад англи хэл хичээл дээр 1039 шалгуулагчтай байна. За, зохион байгуулалтын хувьд бол яг энэ шалгалт бол олон жил явчихсан. Үйл ажиллагааны чиг дээр ч гэсэн ийм шалгалт аймгийн боловсролын газрын мэргэжилтнүүд, ахлах мэргэжилтнүүд зохион байгуулалтанд яг өөрсдөө оролцоод мөн сургуулийн хамт олонтой нэг баг болоод ажиллаж байна. За, шалгалтын үйл ажиллагаа бол одоогоор бол хэвийн шалгалтын байр, оюун ирээдүй сургууль бол бүх бэлтгэлээ хангачихсан ийм байдалтай шалгалт эхлээд явж байна. Шууд засалтын шилэн технологи гэдэг энэ зүйл нэвтрээд үндсэндээ одоо 6 дахь жилдээ явж байна. Хүүхдүүд бол ороод өөрийнхөө дүнг шууд хараад явж байна. Үр дүнг бол яг юу анги тус бүрээр нь аймгийн боловсролын газрын пэйж хуудсан дээр бас давхар байршуулчихъя гэсэн ийм шийдэлд хүрсэн. Бас тийш ороод харж болно. Тэгтээ хүүхдийн овог нэрээр гэдэг бүртгэлийн дугаараар байдаг учраас энэ бол боломжийн гэж ингэж харж төлөвлөсөн байгаа.